Шүүний хувьд тодорхой энэ хуулиуд дээр бол нарийн асууж тодруулах зүйл алга. Ерөнхийдөө өмнө өргөн барихаас өмнө бас ярилцж ойлголцсон олон зүйлүүд бас харилцсан тусгалцаад явж байгаа гэж бодож байгаа. Хилцүүлгийн шатнд тэгээ цаашаа өгнө. Харин энэ өргөн барьсан хуулиудад байхгүй мөртлөө бас нэг зүйл заалт яваад байгаа. Энийг ажлын хэсгийн дараагаас бас асуух гэж байна л да. Ер нь Монгол Улсын үндсэн хуулинд Монголын ард түмэн төрөө байгуулнаа гэдэг нэг үзэл санаа цаана байж байгаа. Энийний цаана яг одоо энэ хоёр хууль болоод энэ зүйлүүдээр явахаар намууд төр барих тэр дээр тусмаа намуудад илүү тийм чадварчлуулах чиглэлд маш их олон өөрчлөлтүүд энд хийгдэж байгаа. А энэний цаана тэр үндсэн хуулийн үзэл санаанаас ингээ харахалаар иргэн хүн төрөө барина гэдгийн цаана бие даагч гэдэг утга тэдний цаана бас харагдаад байгаа. Тэгэхээр энэ өргөн барьсан хоёр хуулийн төсөлд аль нь ч бие даагчдын тухай ямарваа нэгэн үгүүлбэр нэмэлтээр ороогүй. Улс төрийн нам байгуулахад 800 хүний сандар байгуулагддаг бол иргэн хүн бие дааж нэр дэвшихэд бас 800 хүний сандар гэдэг. Тэгэхээр намуудад тодорхой хэмжээний бодлого нэвтрэнгэдэж явуулах боломж болцоог энэ хуулиудаар оруулж байгаа нь маш зөв зүйтэй. А нөгөө талаасаа тэр иргэн хүний боломж болцоо тэр сонгогдох эрх чөлөөгийн хангах чиглэлд ер нь цаашид энэ хуулиудад ямарваа нэгэн тийм ажлын хэсгээр хилдэж ярилцсан. Энэ чиглэлд ямарваа нэгэн бодлогын өөрчлөлт байх тийм шаардлага болоод тийм санал санаачлалууд гарсан уу? Энийн дээр нэг таа нэг тайлбар өгөөч. Ер нь цааштай үндсэн хуульд ч гэсэн Монгол Улсын ерөнхийлөгчид зөвхөн улс төрийн намаас нэр дэвшинэ. Аль нэг намын харьяалалтай хүн нэр дэвшинэ. Их хурлд судал авсан намын гишүүн хүн нэр дэвшин гэдэг энэ үзэл санаа ч гэсэн өөрөө бас бид бүгд цааштай эргэж үцэх ёстой. Энэ чинь Монгол Улсын нам бус төрийн тэргүүн. Магадгүй олон мянган иргэний саналаар тэр хүн дэвшдэг байж болох. Тэгэхээр энэний цаана нэг тийм үндсэн хуулийн өөрийнх нь суурь үзэл санаа бас энэний цаана яваад байна гэж бодож байгаа. Тэгэхээр бие даагчтай холбоотой ажлын хэсгээр ямарваа нэгэн ярилцсан болоод тийм одоо шаардлага санаачлалууд гарсан уу? Энийн дээр та нэг мэдээлэл өгөөч. За, уран дөржийн тогтсон ажлын хэсгийг ахлах гэж байна. За, баярлалаа. Зохицуулах гишүүний асуултанд хариулъя. За, энэ хуйлд нэмэлт өөрчлөлт байгаа. Хоёр хувь санаачлагч хоёулаа нэмэлт өөрчлөлтөөр өргөн барьсан. За, нэмэлт өөрчлөлтөнд бие даагчдын асуудлаар ямар нэгэн шинээр юм орж ирээгүй. Одоо мөрдөж байгаа сонгуулийн хуулиараа бие даагчтай асуудал явж байгаа. Яг тэр зохицуулт твэр яваага. 801 хүний нэг ба гар хүсэг дэмжлэг авч нэр дэвших хэрэг олж авдаг. Энэ одоо систем нь юм нь бол хэвээр яваага. Харин зүгээр дээр саналын хутсан дараа бол нөгөө намаас нэр дэвшлийн дараа бичигддэг. За, тэр нь хэвээр яваага. Тийм учраас бие даагчтай холбоотой асуудал дээр ажлын хэсгээр ч яригдаагүй. Одоогийн мөрдөж байгаа сонгуулийнхаа хуулиар зохицуулагдсан харилцаа нь хэвээр яваага. За, одоо хүн гүшүүн чимдийн хүрэл баатар асуулсан.